За гүшүүдийн өдрийн мэнд хүргэе. За өглөөнөөс шинэ хурлын дараач гэсэн шаардлага тавиад багш хүний сайдрыг байлгах хэрэгтэй гэдэг. Энэ уулуурхан сайд гэдэг хүнийг би ерөөсө хайгаад байнгын орооны уралдаж гэсэн болохгүй юм аа. Тэгээ Монгол улсын хөгжлийн гол гарц бол одоо уулуурхадаар суурилнаа. Монгол улс бол одоо хөдөөж чих орон биш болсон. Уулуурхан орон болсон гэдээ телевизээр яриад энэ тэнд харагдаа яваадах. Ховд аймгийн Мянгат суманд хувийн хэмжлийн хайгуул хийж байгаа одоо өмнө одоо иргэдийн эрүүл ахуйд аюулгүй орчинд одоо хор хөнөөлтэй ийм төсөл байна гэж зогсоосон төслийг туван сайд одоо эхлүүлнэ, ажиллуулнаа гэсэн. Энэ асуудлаар гэж миний би одоо сарын өмнө хуулийн хугацаанд асуудал тавьсан. За энэ сайд одоо хуулийн хугацаанд хариулт өгөхгүй байна. Энд ямар эрх ашиг байгаад энэ хүн одоо энэ асуудлаас зугтаад их хурлын гишүүний одоо хуулийн дагуу тавьсан санал асуултанд хариулт өгдөг юм бэ? Энэ тал дээр одоо засгийн газрын хариуцсан сайд дээрээ бас хэлмээр байна. Байгаль орчны сайд бас энэ хазам мөрөгтэй асуудлаар танаа төрийн нарийнээс би байнгын хорон дээр асуулт асуулсан. Албан ёсоор хариу өгнө гэсэн өнөөдөр хүртэл байхгүй. Тэгээ ийм аргацаасан байдлаар цухтаад яваад баймэргүй байна сайд дээр. Энэ дээр албан ёсны хариу өгөөч гэж хэлсэн. За чулуун билгийн лодо самбаа хөшөө үг хэлнэ.